Тэг мэдээж хэрэг ардчсан намын гишүүний хувьд энэ засгийн газрыг унгах хэрэгтэй. Миний одоо анханасаа ярьж ирсэн бана намын шийдвэр бол байгаа. Гэхдээ өнөөдөр эдрийн хийж байгаа энэ аргыг харахад хэрвээ өнөөдөр энэ хар хүчин ялах юм бол юу энэ багш нарын ипотекийн зэрэг юу Монголын ард юм? Ер нь Монголын бүх хувь заяа буруу замаар ирэх юм байна. Тэгм учраас ийм одоо тийм ээ бохор ийм одоо Монголын ангал руу төтгсөн ийм хүчинд өнөөдөр бид нэр болцоо олох болцоогүй юм. Одоо ерөнхий сайдын өнөөдөр хийсэн нэг мэдгэдэл бол би бол хүлээж авч байна. Юу хийсэн гэхээр их хурлын даргаыг энэ бүлэглэлийн одоо гол толгой болсон, баталгаа болсон их хурлын даргаыг өнөөдөр өөрчлөнө. Энэ байс руу хатуулх хийсэн. Тэгвэл миний дараалал яг зөв явж байна. Их хурлын даргаыг ихээ өөрчлөн. Тэрний дараа засгийн газрын асуудлыг ярина. А засгийн газрын асуудлыг ярих хэрвээ энэ бүх ипотекийн зээл үнэхээр ард түмний төлөө зөв шийдвэр гарах юм бол заавал засгийн газар огцрох асуудал байхгүй шүү дээ. Өнөөдөр бол дандаа ингэдэг сөрөгчмөн болохоор засгийг огцруулдаг гэсэн ийм буруу ойлголтыг өнөөдөр Монгол ардын нам хэвшүүлсэн. 96 оноос хойш огцорсон бүх засгийн газар дээр Монгол ардын нам гишүүдэн 100% огцруулах талд саналаа өгж ирсэн. Өөрөөр хэл ерөөсөө ард түмнээ бодож байгаа зүгээр нам улс төрийнхөө тэр явцсан их ашигын төлөө хандж ирсэн. Миний хувьд ихгүй. Би бол яг эрэм дараалыг зөвөр хийх ёстой гэж анханасаа хэлсэн. Тэр байс орн дээр тодорхой одоо шийдэлтэй байгаа. Энэ юу гэхээр эхлээд их хурлын дараа өөрчлөх ёстой. Үүний дараа засгийн газрын асуудлыг би өөрөө тавина. Засгийн газар яригдчихэж шүү дээ. Аа засгийн газар хэрвээ их хурлын дараагийн өмнө яригдах юм бол би шийдвэрээ гаргана. Аа гэхдээ би засгийн газар яригдахаас өмнө их хурлын дараа огцрох асуудал шийдэгдэн гэж бол найдаж байна. Тэрнийг шаардсаар байх болно. Тэгээд хэрвээ их хурлын дараа засгийн газрыг унгаагаад өөрөө ингэ мултарч үлдээд энэ бүлэглэл өнөөдөр Монголын баялагийг цөлөмдөг бүх хүмүүсийг барьцаалдаг шудраг усны хонглоор өнөөдөр Монголын одоо бүх төрийг одоо ихшээдтэй байлгадаг энэ тогтолцоос хашаа өгчөж байгаа бол би энэ хизээч зөвшөөрөхгүй. Богд банкараа барьцаалагдчлаа гэдэг зүйлээ сая мөнгө хат гүшүүн байна. Тий. Тэр чинь сангийн сайд хэлээ өстэй. Чухамдаа эсэргээрээ. Эрдэнэ Натын засгийн газар ч, Хөрөн сүрхийн засгийн газар ч миний болов манай гэр бүлийн хол бүтэлтэй аливаа бизнес үйл ажиллагаа бүх юмыг зөвхөн хавчиж ирсэн. Цаашлаад хавчих байх. Тэр над тус сонирхолтой биш. Тэрийг бол бүр одоо би хуулийн байгууллага шүүхээр очиж тогтоолох чинь. Өнөөдөр сангийн сайд ч өөрөө мөн хатад чи дандаа одоо тэр ахトゥугаа одоо худлаа зодууллаа гэдэг шиг тийм ээ. Дандаа худлаа одоо мэдээлэл хийдэг шүү гэдэг нь нотолчлоо шүү дээ. Тэгм учраас ийм 100% нотолгоо бол үнэхээр ямар ч үнсдэггүй. Энийг бол би дараа нь үнэн мөнийн бол одоо өнөөдөр энэ нэг хоногийн дотор амжихгүй. Гэхдээ энийг бол одоо цаг хугацаа авч байгаа би бүгдийг одоо тогтоолгож та бүхэнд хүргэнэ. Та ер нь хэдэн цагийн дараа нэг үйлдэл хийх гээд байна шүү дээ. Конопт арах гэдэг нь тий. Тэр конопт чинь ямарт аль талд байх юм бэ? Засгийн газрыг огцруулах юм уу? Эс огцруулах юм уу? За их хурлын дараа огцрох сураг байсан би тэргийг л хүлээж байна. Аа. Наан амжихгүй л яах вэ? Их хурлын дараа огцрохгүй бол их хурлын дараагийн би ялуулахгүй. Их хурлын дараагийн толгойсон энэ шудраг усны бүлгэлтийг би ялуулахгүй. Энэ дэр бол хатуу. Цандан гişүн та хоёрыг Мурад гişүн санч амт гişүн хоёр дэмжиж байгаа юм уу? Би хүн хүний өмнөөс мэдэхгүй шүү дээ. Манай алсын намч юм байхгүй юу? Намын шийдвэр бол одоо альч Монгол ардын хус Монгол ардын намын аливаа засгийн газар бол тийм ээ. Мөрийн хөтлөөсөө буцсан нэг бол огцруулах хариуцлага тооцох ёстой. Энэ бол байнгын шийдвэр бол байгаа. А өнөөдөр манайх гэдэг Монгол ардын нам шиг юм коммунист их ус үртэй өгшөлтэй нам шиг одоо гишүүн болон дандаа 100% нэг талдаа санал өгдөг ийм нам биш байхгүй юу? Сайн эрдэнэ. Намын шийдвэр бол засгийн газар унахын тал байгаа. Хэрвээ унах талд нь ороагүй бол гишүүнтэйг хариуц тооцно. Тэр зүгээр батанд нь гишүүн таваад хариуц тооцно гэж хэлсэн шүү дээ. Гэхдээ тэр одоо тэгээд тэр үед нь харахгүй дээ. Ямар хариуцлага яаж тооцдөг юм тийм ээ? Намаас чинь хөөх шийдвэр гарчих уу дээ гэж та болгоомжлж байна уу? Надад бол ерөөсө болгоомжлж байна. Би бол тийм ээ өнөөдөр их хурлын гишүүн артнаас сонгоцсон. Надад бол хэн ч өнөөдөр миний дээр захирах эрх байхгүй. Би бол яг арт түмэн сонгогчд өнөөдөр Монголын эрх ашиг, сонгогчдын эрх ашиг хаана байна? Би тэр талд зогсоно. Өнөөдөр сонгогчдын эрх ашиг, ард түмний эрх ашиг хаана гэхлээр өнөөдөр Монголын төрийг ингэж одоо өөрийнхөө одоо хүссэнээрээ одоо тогтдож байгаа, Монголыг цөлмөж байгаа, Монголыг энэ шудраг усны хонгил руу түрхэж байгаа энэ хүчнийг өнөөдөр зогсоох ёстой. Өнөөдөр энэ хүчин одоо хариугаа авах ёстой. Өөр арга бол байхгүй. Засгийн газраас баталгаа авахгүй бол Богд банкны асуудал тийм хүндэрсэн байгаа юм уу? Ямар ч хүндэрсэн байхгүй. Богд банк бол тэтгэлэггүй ямар ч эрсдэл ард түмэнд байхгүй. Яг л өнөөдөр 4-5 жил болоход одоо альч засгийн газар Монгол банк бол тэр банк гэдэг чинь өнөөдөр хадгалж авч ижил банк байдаг шүү дээ. Тэгэхээр чинь тэр зөвшөөрлийг нь одоолт өгөөгүй байна. Өөрөөр хэлбэл банк одоо бүрэн хэмжээтэй ажиллаж байна. Тэгэхээр дэмжлэг байхгүй гэж дээр нь тэр одоо бүх банкуудад ипотекийн жижиг дунд төвлөрийн энэ олон зэрэглийг хуваалдаг. Нэг ч төгрөг төрөөс өнөөдөр Богд банк хуваарлаагүй. Цааш тач хуваарлахгүй байх. Ягагт гээд энэ бол одоо юу гэдгийг одоо
нөгөө намын одоо улс төрийн өшөө авалт байж магадгүй. Тэгээ тэр нь бол надад сонирхолтой биш. Ер нь манад одоо төрийн мөнгө хэрэггүй. Төрөө сулгаа хэрэггүй. Энэ бол шинэ үйлчилгээ, шинэ үйлдвэрлэл, шинэ залуу хамт олон, шинэ технологи нэвтрүүлж үгээр бизнесийг нэг сайхан ад жаргал мэт хийх төлөө байдаг болохоос биш. Төрийн мөнгөийг очиж хулгайч хумсалж тэрнийг одоо бизнес хийж тэгээд одоо сайхан амжилт гэж бодож юусан болохгүй шүү. Баг банкны ипотекийг дамжуулах хэмжээний өвчин чадвартай баг. Одоо банк болсон гэдэг чинь бол өөрийнхөө болцооны хэмжээний шалгуураа хангасан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бүхэл банк нь хийхтэй ажлыг бол хийж чадна. Чадвартай. Өөрийнхөө хөрөнгөөр хийж байгаа. А гэтэл төрөөс нэг төр аваагүй. Энийг бол би өнөөдөр очиж бүр баталгаажуулж бүх мэдээлэл авлаа.